Монгол төмний уламжлалт их баяраа цагаан сарын баяр зориулсан үзэсгэлэн худалдаа жил бүр уламжлалт болгон зохион байгуулснаар 10 гаруй жилийн хугацаа өнгөрчээ. Энэ л уламжлалын дагуу 17-р зарны тийм үнжилт хэмээх шорон нохой жилийн сар шинийн баяр зориулсан хаврын мөнгө 2018 үзэсгэлэн худалдааг аймгийн засаг даргын тамгын газар, Жаргалан сумын засаг даргын тамгын газар, Гүнс хөдөө аж ахуйн газар, Хөдлөмөр халамж үйлчилгээний газар, Мэргэжлийн хэлтийн газар зэрэг 8 байгууллага хамтран энэ сарын 9-өөс 11-ний өдрүүдэд спортын ордны баг заал, жуда бүхийн ордон зохион байгуулахаар болсон. Тэгвэл өнөөдөр тус үзэсгэлэнгийн нээлтийн үйл ажиллагаа боллоо. Орон нутгийн тогтмол үйл ажиллагаа явуулж үндэсний онцлог хэв шинжийг хадгалсан, шин санаа дэвшилтэд техник технологи нэвтрүүлсэн байгаль дэлхийн жижиг дунд үйлдвэрлэл, худалдаа эрхлэгчдийг дэмжих зорилгоор зохион байгуулагдаж буй энэ үзэсгэлэн худалдаанд 10 сумын 80 гаруй бизнес эрхлэгч аж ахуй нэгж өөрсдийн үйлдвэрлэсэн бараа бүтээгдэхүүнээрээ оролцож байгаа юм. Өнгөрсөн жилийн үзэсгэлэн худалдаанд бас 13 сум, за 100 гаруй аж ахуй нэгж оролцсон. Үзэсгэлэн худалдааны үрдүн юу вэ гэхээр, яг одоо өөрсдийнхөө бүтээгдэхүүнийг нийт одоо хотчуудаа энэ сар шинийн өмнө, хаврын тэргуун сарын шинийн өмнө одоо бас нийт хотчуудаа үйлчилдэг. Энийгээр бас манай бизнес эрхлэгч нар бол тодорхой хэмжээний одоо гар дээрээ байгаа бүтээгдэхүүнийг борлуулж орлого олох боломж нь үрдэг. Өнгөрсөн жил бол нэг 20 сая орчим төгрөгийн бүтээгдэхүүнийг зарж орлуулсан байгаа. Энэ жилийн үзэсгэлэн худалдаа маань бас нэг хөтний ам цаашилж хөхөр юм наашилж байгаа. Яг энэ малчны цагаан сар болох гэж байгаа шинийн нэгний өмнөхөн зохион байгуулагч гэж бас анцлог байна. Сар шинийн баяр болж байгаатай холбогдуулан худалдаа үйлчилгээ иргэдийн худалдан авалтад сайн байдаг. Эмээс энэхүү үзэсгэлэн худалдааг зохион байгуулснаар орон нутгийнхаа үйлдвэр эрхлэгчдийг дэмжих, нөгөө талаар дотоодын бараа бүтээгдэхүүнээ зарж борлуулснаар орон нутгийн эдийн засгийн тач тодорхой хувь нэмэр оруулах сайн талтай зохион байгуулагчид онцлож байна. Ингэснээр бас ховд аймгийн эдийн засгт бас томоохон хувь нэмэр оруулна. А дээрэс нь одоо үйлчлэгээ эрхэлж байгаа энэ хуваарь одоо бизнес эрхэлж байгаа хүмүүсийн бас бизнесийг дэмжиж байгаа нэг хэлбэр. Тэгээд цаашдаа бол бид хүмүүс бас нэлээ өргөн хүрээнд одоо зохион байгуулахад төлөвлөн дараа жил. Яагаад гэхээр бас энэ үзэсгэлэн худалдаа гэшээ өргөн хэмжээнд шүү нэг газар төвлөрүүл зохион байгуулах бас томоохон хэмжээний одоо байр сав бол хоол аймагт одоогор байхгүй байгаа учраас ингээ хоёр одоо салга цагаан эдийн нэг газар, а одоо бусад оюмл бүтээгдэхүүн, бусад бүтээгдэхүүний нэг газар ингээ зохион байгуулж байгаа юм аа. 17-р зарны тийм үнжилт хэмээх шорон нохой жилийн сар шинийн баярыг өгцөн хаврын мөнгө 2018 үзэсгэлэн худалдаанд үйлдвэрлэж бүтээснээ бусдад таниулан идэвх санаачлагтай оролцсон шилдэг байгууллагуудыг 15 номинацаар алдаршуулан энэ сарын 11-ний өдөр шагнаж урамшуулах юм. Тус үзэсгэлэн худалдаа спортын ордны баг заалчудаа бүхэн ордонд 3 өдрийн турш үргэлжилнэ.